Байхонгор аймаг 2020 оны онцлог 9 ажлаа нэрлэж байна. Сумын төвийн шинжилэл төсөл үлцэд суманд амжилттай хэрэгжлээ. Байхонгор аймгийн өвд хаалга болсон үлцэд суманд өмнөхчлөлт сургууль цэцэрлэг, эмнэлэг, соёлын төв, тамгын газар зэргээр төрийн үйлчлэгний барлаг байгууламжууд иж бүрэн шинжилэгдсэн бол 2020 онд өрх нэг бүрлэг хандаж сумын төвийн шинжилэл төслийг амжилттай хэрэгжүүлж хэлсэн. Төсөл хэрэгжснээр тус сумын айл өвд цэвэр бохирус нэгдсэн халаалтанд холбогдож байгаа нь нийтийн эзэмшлийн зам талбайд ногоон байгууламж дэд бүтцийн ажлууд давхар хийгдэж байна. Ингэснээр сумын төвийн иргэд нутаг орондоо цэвэр тогтоо аж төрөх боломжоор хангагдаж байгаа юм. Сумын төвийн шинжилэл төсөл эрх хонд эрдэнцөгт галууд сумдад тус тус хэрэгжиж эхэлнэ. Аймгийн төвийн хүн амын төвлөрлийг сааруулах зорилгоор Баяхангор сумын 9-р байгын нутаг дэвсгэр шин сүршлийн бүсийг байгуулж 640 хүүхдийн сургууль 14 ортой эмнэлэг барьж хүний худаг цахилгааны шугам сүлжээг тавилаа. Мөн нэгдсэн хашаа хаалга эко жирлэн бүхий гудмуудад эхний айлууд төвхнөд байна. Эрх хонд тус бүсийн дэд бүтцийн ажлыг бүрэн шийдвэрлэж улмаар нэгдсэн хороолол байдлаар орос утасны барилгуудыг барих юм. Жаргалтай амьдрал төвийг шинээр байгууллаа. Архиталтаас татгалцахад аймгаар нэгдцгээ жилийн хүрээнд сарахтаа салныхоо нөлөөллийн аян жаргалтай амьдрал төвийг байгуулж архинд донтох эмгэгтэй хүмүүст хорт зуршлаас ангижрах эмчилгээ үйлчлэгийг хүргэж байна. Жаргалтай амьдрал төвд 2020 оны 12-р сарын 29-ний байдлаар 34 иргэн эмчлэгдэн гарч хорт зуршлаас бүрэн татгалцаад байна. Хонгор нутгийн ууган сургууль Номон далай цогцлбор сургуулийн барилаг шинээр баригдаж ашиглалтанд орлоо. 1200 хүүхдийн багтаамжтай сургуулийн барилаг нийт талбай 10,000 м² бөгөөд төмөр бетон каркас, метал басаад бүхий хийцтэй. Нийт 54 анги тахим, спортын 2, урлагийн 1 залтай. Шинэ сургууль нь Баруун Бүсийн аймагуудаас хамгийн том сургуулийн барилга болон Баяхангөр аймагт сүндэрлэж байна. Баяхангөр сумын 279-р багийн дунд улсын төсвийн 7.1 тэрбум төгрөгийн өртгөөр 2.7 км автсан үерийн далан ногоон байгууламж яг хүний замтайгаа иж бүрэн тавигдж дууслаа. Хавцлаас зам болгосон үг ажил нь тус багийн иргэдийн 20 гаруй жилийн хамгийн их хүсэн хүлээлт болоод байсан ажил юм. Баяхангөрт 2 томоохон гүр тавигдлаа. Зөвхөн Баяхангөр аймаг гэлтгүй хангаан чиглэлийн иргэдийн дамжин өрөх голцыг үлзит голын ганцын гарын болон манлын гол дээр улсын төсвийн 5 гаруй тэрбум төгрөгийн төсвөр зориулалтын стандарт гүр тавигдлаа. Ийхүү иргэдийн гол зорчдог 2 чиглэл стандартын томоохон гүр тавигдсанараа олон мянган иргэд эрүүл мэнд амьдсны эрсдэлд оролгүй, үер ус цас бороонд боогдож цаг хугацаа алдалгүй түргэн шуурхай найдвартай зорчих боломж нөхцлөөр хангагдаж байгаа юм а. Бууцгаансан Улаанбаатар хоттой хатуу хүчилттэй автоцмаар холбогдлоо. Монгол Улсын засгийн газраас Баяхангөр аймгаас Гов Алтай чиглэл рүү хатуу хүчилттэй автоцом тавих ажлыг явуулж эхлүүлсний хүрээнд 2018-2019 онд Баяхангөр аймгаас Байдрагийн гүр чиглэлд 129.4 км автоцом тавигдсан бол 2020 оны 12-р сард Байдрагийн гүрнээс Бууцгаансанаар дайрсан улмаар Алтай хот хүртэл 127.5 км автоцом бүрэн тавигдж дууслаа. Баруун аймагуудыг холбосон уг замаар хагас сая гаруй зорчигч жилдээ зорчдог бөгөөд хатуу хүчилттэй болсноор цаг хугацаа бензин шатахууна хэмнэж машин тэрэгний эдрэл гэмтэл буурах зэргээр зорчигчдод олон давуу талыг өгч байгаа юм а. Баянболог омог батлагдав. Баянхонгор аймгийн Баянболог суманд өсгөн үржүүлж байгаа мах бүдүүвтөр ноосны Баянболог хоныг хүнсүтэй аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны сайдын зөвлөлийн хурлаар Баянболог омгоор батллаа. Баянболог омгон тал хээрийн уур амьсгалд дасан зогцсон ашиг шим өндөр жингийн алдагдал баг зүс чигд омог гэдгээрээ онцлогтой. Өөрийн онцлог чанар бүхий уг сэргийн омгийг батлуулах гэж олон жил зорч зүтгэсэн эрдэмтэн мэрэгжилтэн малчин төмний хамтын ажлын үр дүнд Баянхонгор аймаг Баянболгийн хонин сүргээ ийхүү омгоор батлуулж чадлаа. 2,300,000 толгомал эдийн засгийн эргэлтэнд орууллаа. Баянхонгор аймгийн Бэлчээрийн даац сүүлийн жилүүдэд 3 дахин ихсэж нийт мал сүрэг 5.9 сая хүрээд байсан юм. Мөн энэ зүний хувь нийт нутаг дэвсгэрийн 60% нь гантай 40% нь гандуу байдлаас үүдэж мал сүрэг тарга тэвэрг авч чадаагүй улмаар үйл хаврын цагт үе олноор хорогдож аймаг орон нутагт 100 гаруй тэрбум төгрөгийн хохирол учрах тооцоолол гараад байсан юм. Тэгвэл 8-р сараас орон нутгийн удирдлагууд малчтай эрсдлээс хамгаалахын тулд бал махаа борлуулах ажлыг олон хувилбараар явуулсны үр дүнд 2,300,000 толгой малыг эдийн засгийн эргэлтэнд оруулж жилийн эцсийн мал тооллогын дүнгээр Баяхангөр аймаг 3.5 сая толгой мал тооллуулад байгаа дүнтэй байна. Ийхүү орон нутгийн эдийн засгийг хамгаалах бодлогыг төрийн зүгээс амжилттай хэрэгжүүлснээр жилийн дотор малчтын нийт хадгаламжийг 32% өсгөж Баяхангөр аймгийн нийт хадгаламж эзэмшигчдийн хадгаламж 157 тэрбум төгрөгт хүрээд байна. Баяхангөр аймаг 2020 оны онцлог 9 ажлаа нэрлэж байна.